За, Барины сургаа, за, хээр мөртэйгөө цуг яваад байгаарай. За, ингээд их насны мөрдийн уралдааныг Баянхонгор аймгийн Баасаган сумын Сэрэнжавын Энхтөрийн хурдан халуун мөр хээр мөр хөдөлсөн хэвээрээ халзан мөрийг ард дээр нь одоо самбайлар дэлгүүлээд очсон. За, ингээд өнөөдөр бол одоо аргагүй ганган шүү уралдаан болох нэ. Баянхонгор аймгийн Баасаган сумын уяач Сүрэнжавын Энхтөрийн гүнгүр хээр мөрийг Монгол улсын долбон даяар Начдоржийн Мөнххүтэй уяж өнөөдөр их хурд уралдааны их насны мөрдийн уралдааныг хөтөлсөр бариарын сургаар орж ирлээ. Монголд нэг хаагдахгүй хурдан мөр гарч ирж байгаа юм байна да. За, яваарай уялцдал гарч байна. За, өнөөдөр бол одоо Баянхонгор хотын түмэн одыг өнөөдөр нэг уялжуулсан хурдан мөрдийн уралдаан болж Баянхонгор аймгийн Баасаган сумын Сүрэнжавын Энхтөрийн одоо хурдан хээр мөр түрүүн багийн хурдан Завхан аймгийн Тусламж сумын дөрвөн газрын галзуу халзан мөр амин хөдөлгөөнд оролцоо. Дөрвөн тавын мөрд ер нь туур ойрхон шүү. За, амин хөдөлгөөнд халзан мөр айлын гурван. Удам залгасан уяачин даанч одтой доо. Уургаа сунгаж ивэг хазар бавартай да. Сан тавьж уяа тойроод учиртай да. Сайхан Монгол адууг хайрлах. Ухаан.